Кэтийн дэлрүүд урдчлан сэргийлэх засвар үйлчилгээг хийхдээ Кэт инспектиг ашиглан TA1 болон өдөр тутмын үзэлгийг хийсээр байна. Түүнийг Джим Эспозито гэдэг. Тэрээр сүүлийн 12 жил Бэверлигийн ерөнхийлөгчөөр ажиллаж байна. Джимми хувьд техникийн үзэлг нь засвар үйлчилгээ хийхэд мөн компаниуд болон Кэтийн дэлрүүдийн хоорондох харилцаа холбоог нэмэгдүүлэхэд ач холбогдолтой байдаг юм. Джим техник тоног төхөөрөмжүүдэд тогтмол хянаж, удирдахдаа Кэт үзлэг болон бусад технологиудад тулгуурладаг. Түүний операторууд механик үзэлгийг цаасан дээр хийхин оронд Кэт инспект ашиглан уурхайн хаанч өдөр бүрийн техникийн үзэлгийг хийж байна. Цаасан үзлэг биш. Энэхүү электрон үзэлгийг ашигласнаар асуудлыг хэлбархан тэмдэглэж, автоматар илгээх боломжтой. Та уурхаан ханаас ч үзлэг хийсэн. Таны үзлэг автоматар техник хяналтын бусад ажилчдад очдог ба энэ нь цаг хэмнэж, үзлэгийн мэдээллийг илүү дэлгэрэнгүй харах боломжийг олгодог. Дилер тантай холбоо барих юм уу эсвэл асуудалтай гэж үзсэн үзлэгийн хуудсыг имейлээр мэдэгдэх нь томоохон доголдол гаргахаас урьдчилан сэргийж, тоног төхөөрөмжийг унтрааж, яралтай арга хэмжээ авахд тусалдаг. Кэт үзлэгээс авсан өгөгдлийг ашиглан Джимийн дилерүүд дараагийн өдөр нь үйлчилгээ үзүүлэхээс өмнө шаардлагатай эд ангиудыг сольж бэлэн болгодог. Кэт үзлэг нь өдөр бүр техникийн үзлэгийн мэдээллийг сайн өгч байгаа бөгөөд энэ нь компанийн ажилд маш их тусалдаг юм. Барлавол Монголиа.